сая зогсчлоо. Энийг авсан чинь би сая санаандгүй дарчлаа. Өмнөх бичлэг шиг дахиад part 2. Oh my fucking god. Я хуруу. Энэ камер тогтооч. Энэ амар гоё ягаан өнгөтэй заа юу. Бичлэгээ түрдэг эндээ ингэ тогтооч. Энэ амар гоё ягаан өнгөтэй заа юу. Oh my god. Надад ийм амар урт сунгадаг. Зарим юмнууд чи ингэж нэг яа сунгаад идэв шүү дээ. Бүр амар урт сунгадаг за. Бараг надаас өндөр сунгана. Энэ яг одоо нэг хальт тал дээр л явж байгаа. Амар өндөр. Одоо би ингээд өндөр дээрээс энийгээ ингээд тавьчих заяа. Энэ нь бас ингэдэг. Гэхдээ амар гоё ягаа гэдэг. Эгийг бол би бараг TikTok хийн. Нэг ингээд дээш нь татчих заа. За. Ингээд бүр ингэж мингэж хийж амар тэнэг. Энэ амар урт сунгана. Нөгөө доор ийм мэт болохоор ингээд татдаг. Ингээд энийг би одоохон дээр нөгөө өнөөдөр монитор комплиг авсан болохоор энтэйг арай холбож амжааг байгаа. Нөгөө камертайгаа арай холбож амжааг байгаа. Тэг энэ нийтлэг нь харьцах юм бол угаасаа ингэдэг. Уран зэнзэрэг гэлттэй. Юу за манай ээж дуудаад энэ ингээд энэ арт дээр энэ яа тийм аа энэ this is ингээд 360 иргэн. Ингээд нэг ингээд нэг ингэж би одоо бичлэгэж байгаа. Тэгээд ингээд ингээд бас ингэж ч чуулна. Аюу тийм. Одоо ингэ маш. Hi guys. Hi guys ахтай хавт. Эндийг бас юм хүйгүй утас хамгаалдаг зөөлөгчтэй. Та нар угаасаа нэг мэдэх байх л та. Энэ ингээд нөгөө нэг талдаа сунгадаг, нөгөө нэг талдаа сунгадаг. А би сая буудлын сунгаж байна. Хадаа. Эм бүнийг жоохон сунгадаг. Эсвэл бүр амар сунгадаг гэж магадгүй би дийлэх гэж магадгүй. Тэгээд энэ би 10-аас хэд дахин давж байна. Тэр амар мэдрэмжтэй. Ээж яг өөрөө ч бэлтээгүй л ах та. Ээж л мэдсэн. Воо, nice. Би ингээд ийм байсныг нь би ингээд тогтдгүй зүгээр л ингээд барай хийдэг юм байх гэж бодсон. Тэгэд гэртээ ирээд энэ нэг нөхөөр ийм нэг зураас нь Where are you? Яаж битгэлээ. А. Энэ юм одоо ийм энэ ийм ингээд зураасаа энэ зураас энэ харчаад энэ дэлгэгдэх юм байна гэдэг энэ доорлох малах юм ягаасан баггүй. Дэлгэгдэх юм байна гэдэг ингээд ингээд анхандаа энэ дийлэхдээ ингээд сайн чанга татахгүй байсан. Тэгэд би ингээд ингээд яа гэд ингэж яагаад нээсэн чи нэгэд болчихсон. Тэгсэн чи нөгөөд нь болохоор шууд ингээд энэ ямарсан робот шиг харагдах юм. Сануу. Би мандухагийн утасны Микагийн утасны камерны хөл байна. За утаа тогтоо. За. Утсаа тогтоочихлоо. Микэн асаас мэд. За. Би мэдээж 10-аас хэд дахин даваад байгаа болохоор би 10-аас 10-ыг өөр арга. Өөр арга алга. За би дахин сануулъя заяа. Хэдүүлээ 1К хүргэн. Энэ удаа яг 1К хүргэе заяа. 1К хүргэхэд бол лайка дарвал лайка дар. Subscribe дараагүй subscribe дараа. Okay. Guys. За. Ингээд part 2-гийн part 2-ын баярлаа. Дараагийн хамтлаг хүртэл баярлалаа.